Н+ толилуулж байна. Зөвлөх өрх. Даруу бас сониуч байж, манлайлах арга барьлаа, өөрт өөрчлөх нь. Загхахч Майкл Бунгей Стеньер. Орчуулсан Пүрэвхөөгийн саруул. Номийг онцсон Энхолтын Алтангирэл. Зөвлөх хүрэх танд сониуч зан өдөр тутмын манлайллын нэг хэсэг болох харагчлыг цааш үргөнө. Мөн баг ярьж, их асуух нь яагад ч чухал болохыг давхар ойлгуулна. Хэн нэг нэг ухаалаг эсхийг харилцаар шинжиж болох бол ухаантай эсхийг асуултаар тодорхойлж болно. Махфуз Нагиб. 1-р хэсэг. Зөвлөх хаатнаа хэрхэн намхруулах тухай. Зөвлөх хаатны 3 төрх: бүхнийг мидэгч, бүхнийг аврагч, бүхнийг хянагч. Зүсэ хавлах нь. Австралд өссөн би Багдад хувцсны хайрсагта байлаа. Гэвч тэр зүгээр нэг хувцсны хайрцаг биш шүү. Тэр хайрцагэнд том чуудаас гард амжин ирсэн бортхон малгай, зангиа, гацсуур модны чимгэллээс ихлэд Супермэний нүмерэг, маск, цанын бээлийгэд өөр олон тусгай хувц сэргл байдгсан. Харин би хормын төдийд Супербаатраас галт тэрэгний кондуктор, эсвэл шүр сувд өндөр өсгөөт бүхий ганган нэгэн болж чаддаг байв. Гэвч зөвхөн биэл ховырч чадвартай нэгэн биш ээ эн таны зөвлөх хараатныч гэсэн яг айлхан үндэ тэр дарааха 3 дөр төрөхөд ховрч чаддаг бүхнийг мэдгэж бүхнийг аврагч бүхнийг хянагч бүхнийг мэдгэж зөвлөх хараатны хамгийн чанга хамгийн тод дүр төрх нь энэ байх бүхнийг мэдгэж байхын тулд та бүх харилтыг мэддэг байх хэвээр ямар нэг бэрхшээлийн харилтыг олж чадахгүй бол бүтэлгүйтэж байгаагаас өөрчсгөө юм Өөрөөр хэлбэл хариулт олох замаар та ховы нэмэр оруулж бусдын нүдэнд амжилттай нэгмит харагдана гэсэн үг. Шинж тэмдэг. Анхаарлын төвд байх дуртай, бүхнийг мэдгчмит мэд аяглаж, эрх мэдэл бүхний нэгмит мэд харагдхыг илүүд үздэг. Үргэлж ямар нэгэн зүйлд яарч цагт баригдсан мэт байдаг. Өөртөөхөө адил бүхнийг мэдгчтэд татагддаг. Танньг л бүхнийг мэдгчмитээр ойлгохыг хичээдэг. Бүхнийг аврагч Зөвлөх хараатны 2 дахь төр дөрх нь бүхнийг аврагч юм. Энэ нь бүхнийг мэдгчээс арай зөөлөн боловч хор хөнөүлэн ялгааг байна. Бүхнийг аврагч та бүгдийг тогтоом барьж байгаа учраас л таал байхгүй бол бүх зүйл сүөрн гэсэн итгэл үнэмшлиг төрүүлдэг. Иймээсэ таны үүрэг бүх хүмүүс бүх нөхцөл байдлын өмнө бүрэн хариуцлага хүлээх явдлымаа. Өөрөөр хэлбэл танд хамаатай эсвэл хамаагүйгээс үл хамааран зөвхөн таал шийдур гаргах ёстой гэсэн үг шинж тэмдэг нийтлэг боловч тосрхог зантай гих өнгөний далдалтыг гаргууд ашиглаж чаддаг зурчил тэмцэлтээ үед илүү тодордук өөрийнхөө босдын төлөө золиослогч мэтэр харагддаг хохорччийн дүрд тоглож буй нэгэнд илүү те анхаардаг танийг л хамгийн хариуцлагатай хүн мэтэр итгүүлэхийг оролддог бүхнийг хянагч зүвлэх хараатны сүлчийн дүр нь бүхнийг хянагч юм Гэвч тэ хамгийн залхааг хэлж болно. Бүхнийг хөшөгний цаанаас одурдах гэдэг тэр амжилттай байхын тулд хизээд бүгдийг хянаж болох ёстой гэдгийг чимэг бүхэн ухуулдаг. Бүр хизээд шүү. Мөн бүх зүйлийг хянаж одурдж болдог гэдгийг танд итгүүлэхийг оролддог. Иймээс хиндэж итгэх хэрэггүй. Хинтээч эрх мэдлийг хаваалцах хэрэггүй. Бас эрх мэдлиэсээ татгалзах хэрэггүй. Хэрвээ өчнөөхн төдийд хяналтаа алдах аваас бүх зүйл нурн хیمэн танд зөвлөдөг. Эн шинж тэмдэг бааг оршин байдаг авч нүднээс талд овжин нөөгдмөл чанартай. Сүр бараатай ихэмсэг метаашилддаг. Сэтгэл татах хөвдөстэй заримдаа тавьж явуулах аргагүй байдаг. Эрэх мэдлийн хаваалцах бусдыг эрэх мэдлчүүлэх дурггүй. Тааль бүхний хянахгүй бол болохгүй хیمэн идэвхүлдөг. Өөр авч үндэ адилхан. Магдгүй та зөвлөх хараатны дээрх гурван төрхийг бүгдийг нь гадралж яваа бах. Гэвтээ нэг нь таны амьдралд илүүтэй нөлөөлдөг бизээ. Эсвэл та нэгээс хоёрыг үгүй хийхийн тулд баггүй хичээл зүтгэл гаргасан байх. Харин зарим нь тодорхой нөхцөл байдлал гарч ирдэг. Миний хувьд бүхний хянах хараатнаад ажиг унамхруулсан авч дүү нарийн маа нэг нь торноос нь хэлбрхан гаргаж чаддаг. Зөвлөх харатны дээрх гурван төрлийн аль нэг байлаа гэж эд бүгд эрэл дараах ихтгэл үнэмшлийг танд төрүүлэхийг хичээдэг. Та бол бусдаас илүү нэгэн. Дээрх өгүүлбэгийг уншаад яг ямар мэдрэмж төрсэн эсхэ? Та сайтар нягтлаарай. Мэдээж хэрэг танд хүчтэй мэдрэмж төрүүлэхийн тулд дээрх утга санааг би альбаар илэрхийлсэн. Магадгүй та үнтээ санал нийлж байгаач сэтгэлийн өг та буруу гэдгийг мэдэрсэн байж болно. Бичсэн ялгаагүй тэгсэн. Харин гараа илгэндээ зөрүүлж нүдэд том болгон суугаадл бол, би танд хилэгцүүл байна. Би ингэж хилэггүй. Та бусдаас илүү танд өөртөө ихэл алдарч тэнэгэлцэхүй тохоодгүй. Та хизээч бусдад өгөөмөр хандаж тэдэнд санаа тавьдаггүй. Та бусдыг хүндэлж бас тэдэнд урам зориг өгдөггүй. Үнддэ би таны бодож байгаа шиг тэр зүйлсийг огт хилэггүй гэдгийг санаарай. Харин би зөвлөх харатан таны ухаан санаа гезмтэж бусдад юу хийх юм заавралж өөртөөс нь аварч эсвэл нөхцөл байдлыг гартаа авахыг оролдож байгааг нэргээд би бусдаас хавь илүү гэ байгаагаас өрцгөө юм би бусдаас шаламга ухаантай туршлахтай чанг бүтэлч зөв гэж байгаа хэрэг мөн бусдаас илүү гэдэг нь тэд хангалттай сайн биш гэж байгаа та агаар нэг Эنت хангалтта та хангалттай ухаалаг, бүтэемчтэй, чадамжтай, эрд зоригтой, ёс зүйтэй, өгөөмөр, ихэл таахуц бишгэлсэн үнг. Та, та тэднийг хангалттай сайн гэж үзэхгүй байгаагийн илэрлбэлээ. Тэд хангалттай сайн биш, тэд хангалттай сайн биш. Энт талаар та нухацтай иргэцүүлэх хавас, ямар буруу зүйл болохыг ухаарах болноо. Ямар харлаг ан, ямар залхамаарн тодорхой болох нь гард цаагүй. Эцсинтэн та ингэж бодох нь хүнлэг бус зүйл болохыг ойлгох үү гэж. Харин та дасгалжуулагч мэт байснаар уг сөрөг зурчлыг тасалж чадах юм. Улмаар бусдын нөөц бололцоог үгүйсгэх бос харин чөлөөлж зөвлөх хараатнаа номтдох арга ухааныг сэлхэн лавтай. Мэдээ ч хэрэг энэ нэг хязгаар өөрчлөлт учраас муу зуршлаа өөрчлөх хүсэл тэмүүлэлтэй байх нь дангаараа хангалтгүй бөгөөд хүширхгүй. Иймээс танд өөр аргачлал шаардлагатай. Номтгох, ор мөргүй үг үг хийж устгах гэсэн үг биш. Яг ад гэвэл зөвлөх харатан болох хүний мөн чанарын нэг хэсэг бөгөөд зөвхөн туслах гэсэн зоригтой гэдгийг бүр мартааrein. Эмээс ор мөргү арилахна гэдэг боломжгүй зүйл. Гэвтээ та үүнийг намгтгоч танд болоод өрөлд ус болох хөвлийг хорих бүрэн боломжтой. Хэрвээ үүнийг хийх амар хялбар арга зам байсан бол энэ нь хялбар өөрчлөлт гэсэн үг. Өөрөөр хэлбэл уг номыг бичих шалтгаан байхгүй байх байсан. Уг сорилтыг даван туулахын тулд та өөртөөгөө тулж ажиллах шаардлагатай юм шүү. Тэгвэл би уг үйл явцыг дараах 4 хэсэгт хуваасан болно. Харин эхлээд ерөнхийд нь тайлбарлаж дараа нь нэг бүрчлэн дэлгэрүүлэн үзнэ. Зөвлөх хараатна намгтгах дөрвөн алхам. 1-двэрт хэн араатник чөлөөлдөг бай. Торноосн сулалдаг учир шалтгааныг тодорхойлч чадахгүй бол та зөвлөх хараатнаа намхруулж чадахгүй зарим хүмүүсэ таны бүхнийг мидэгч бүхнийг аврагч бүхнийг хянагч цан гаргах та гаргууд бол зарим чаддаггүй тэрч бүхэл ямар нэгэн хүн бус тодорхой нэг нөхцөл байдалч өдөөхнө би ээмээс яг юу өдөөгч болдог гэдгийг тодорхойлох ястаа хоёрдугаарт намынчлал нэгэнт өдөөгч хүн эсвэл нөхцөл байдлаа олж мэдсэн боло зөвлөх арадны хаан авагч тодорхойлох хэрэгтэй өөрөр хилвэл бүхнийг мидэгч бүхнийг аврагч бүхнийг хянагч цан танийг юу хийхэд түлхэж байна вэ гэдгийг тодруулна гэсэн үг. Заримдаа юу гэдгэн тодорхой харагддаг бол зарим тохиолдолд тэмч илэрхий бос байх нь би. Чухамдаа та муу зуршлаа намжилж байгаатай адил уураас жаахан эвгүй байх нь митэйч. Хэдий үрд үнтэй хүчрхэгч гэсэн эвгүй санагднаа. Гуравдугаарт шагнал хийгээд шийтгэл Уг алхам үндсэн зорилгоосоо ялхгүй хазааж буу мэт санагдаж болох ч хязвуу өөрчлөлт хийхэд зайлшгүй шаардлагатай гэдгийг санаарай. Ингээдтэй өмнө нь олж тодорхойлсон давуу болон сул талуудыг ашиглаарай. Хэдий богн хугацааны бардам зам дээр суурилсан тэмдэгэр зүйлс өнөөдрийн хүртэл одоогийн танд тодорхой давуу талуудыг бий болгосоор ирсэн авч ирээдүүн таны боломж амжилтад сад болж буй гол бэрхшээл гэдгийг ойлгоорой. Энэст та одоо олох шагналаа. Таны төлөх ирээдүйн төлөөстэй харьцуулан зөв сонголт хийж байх нь чухал. Дөрөвдөөрт ирээдүйн таны амжилтын төлөө. Энд та яагаад зөвлөх хараатнаа намхаруулж, муу зуршлаа өөрчлөх хэрэгтэй вэ гэдгээ маш тодорхой болгох ястаа. Товчхондоо ирээдүйн таныг төрсөлж түн шиг нэгэн болохын төлөө зүтгэнэ гэсэн үг. Тэгээд ч та Хэрвээ ирээдүйн таны давуу талуудыг олж харахгүй бол зан авир, зуршлаа өөрчлөх нь маш хэцүү. Буух газара сайтар харахгүйгээр өндрөөс үсрэх хэцүү шүү дээ. Дээрээс нь тухайн давуу талууд таны оюун санаанд төдийгүй зүрх сэтгэлд нөлөөлдөг байх учиртай. Алхам нэг. Хэн аргад нэг чөлөөлдөг байна. Өдөөх хүчин зүйлсийг олж мэдхээс нааш та звлөх харатаа намгтгах чадахгүй энгийнхтээ тохирох хүмүүсийг тохирох нөхцөл байдлын хамт олж тодорхойлох шаардлагатай. Дараагийн хуудсанд боломж төллөвруудыг чагсаасан бөгөөд та өөрт тохирсныг олоорой. Айл нь таны зөвлөх харатныг торносон суллж байна вэ? Бай. Мэдээч хэрэг зөвлөх харатныг тань өдөөх олон хүчин зүйлс бий. Нэгэнтээ бусадтай харьцж байгаа бол зөвлөх хүсэл төрхөн юм ёсны зүйл. Тэгвэл яг ямар хүн эсвэл ямар нөхцөл байдал зөвлөх харатныг тань өдөөж байна вэ? Ууник яг таг мэдэж авах нь цаашдын зорилгод мань чухал нөлөөтэй гэдгийг санаарай. Ийм төрлийн хүн үн танаас өндөр албан тушаалтай нэгэн, танаас баг эсвэл адилхан албан тушаалтай нэгэн, танаас ухаалаг эсвэл илүү нэгэн, танаас ухаан муутай эсвэл удаа нэгэн, таны сайн мэдих нэгэн, таны сайн мэдэхгүй нэгэн, танаас зөвлөгөө өрдөг нэгэн Танас зөвлгөө авдгу нэгэн, таныг сордог нэгэн, таныг сордгуу нэгэн. Тантай хамаатаа нэгэн, тантай оخت хамаагуу нэгэн. Ийм нөхцөл байдалд юу болж байгааг мэдэх үед, юу болж байгааг мэдэхгүй үед. Босод хүмүүстэй тусламж хэрэгтэй үед, цагт баригдсан үед. Энэх замбраагүй тодорхой бос нөхцөл үүссэн үед, уус төрчөлт орсон үед. Санл зүрлдэх үед. Эгзэгтэй чухал нөхцөл байдал үүсэх үед. Бага болдог тэрл зүйл ахин дахин тохоох үед. Тэд нэг л алдаагаа давтаад байх үед. Тэд хэрхэн хийх уу чраа нэг л олохгүй байх үед. Өөрөө хийх нь илүү хялбар байх үед. Таны зөвлөх харатныг гөдөдөг хүн болоод нөхцөл байдлыг бичээрэй. Алхам 2. Намчлал Хинэс бас ямар нөхцөл байдлаас болж зөвлөх хараатн тань сулрдаг болохыг мэдсэн бол одоо муу зурчлуудаа хүлийн зөвшөөрөх цаг болжээ. Таний бүхнийг мидэгч, бүхнийг аврагч эсвэл бүхнийг хянагч зан ямар дүр төрхтэй байдаг вэ? Ер нь зөвлөх хараатны ааш цан гэдэг зөвээр л нэг зөвлгөө хөр хязгаарлагддаггүй. Үүнээс илүү олон бас хор хөнөлтөө зүүлс байдгийм шүү. Зөвлөх хараатны нийтлэг тохиодох зарим нэг зан аварил дор дурдсан болно. Мэдээч хэрэг дэлгэрэнгүй чагсаалт бишийгээд зарим нэг зан авир нь давхөрдгэйдгийг санаарай. Хэрвээ танд өөр жишээ болох зан авирууд байвал нэмж болон шүү. Бүхнийг мэдгэвч зан авир. Ямар нэгэн санаа шийдэл зөвлөгөө толгойд орж ирэх үед би бусдын яриг сонсгоо шууд бойлдык. Би шуудхан үйл бодлоо илэрхийлдэг. Хамгийн сайн тохирно гэсэн шийдэлд тедэнд хилдэг. Бүхнийг аврагч зан авир. Над тамаг овоодлыг ч гэсэн шийдвэрлэх гээч хичээдэг. Би бусдаас санаа бодлоо шийдлийн асуудгүй. Би ямар ч нам гүм байдлыг өвдөж чадна. Бүхнийг хянагч цан авир. Би уулзалт хилцүүлгийг ивлүүлж бас өндөрлөлдүг. Хэрэг явдал хаашаа хазаач байгааг мэдхгүй байх нь миний санааг чилээдэг. Би алива зүйлсээ завааса ялихгүй хазах үед буцааж хэвндэн оруулахыг хүсдэг. Уг үйл явцыг үргэжлүүлэн бичээрэй. Зөвлөх харатан тань суларсан үед гаргадаг цан авара бичиж болно. 3 дахь алхам шагнал хийгээд шийтгэл. Одоо та зөвлөх харатан тань хөдөөд чөлөөлөгддөг хийгээд улмаар ямар үр дагавар гардаг гэдгийг мэддэг боллоо. Зөвлөх харатнаа номхотхон хязгаар өөрчлөлт боловч уг алхам үйл явцыг багцхилсэн зөвлөх юм. Та алхам хоёрын тусламжтайгаар сул талаа олж мэдсэн. Тэгвэл би дахин хизээч ийм зан авир гаргахгүй хэмээн өөртөө тангараглахын оронд миний зөвлөх харатны гаргадаг зан авирын шагналын шийдгэл нь юу вэ? Хожил бос хожлон чухам юу вэ гэсэн асуултыг өөртөө тавиарай. Урд үндэн та шагналын богино хугацааны буюу төр зургийн сэтгэл ханамж авчрах зүйлс болохыг ойлгох нь гарт цаагүй. Улмаар шийтгэлтээ харьцуулахад үнэхээр хожил бус хожил болох нь илэрхий байна. Айл нь танд хамгийн ихээр нөлөөлдөг вэ? Бүхнийг мэдгчийн шагналыг буюу шийтгэл. Энэ шагнал миний зөвлөгөө өргөлдч үн цэн нэмдэг. Энэ шийтгэл үн цэн бий болгох цорын ганц арга зам нь өргөлдч зөвлөх явдал юм. Энэ бол хүндхэн үүрэг. Би бусдын үзэл бодлыг үл тоодох. Энэ шагнал Би посттас ухаалаг харагддаг. Шийтгэл. Бустыг өөрөөсөө ухаалаг харагдуулахгүй хэмээн дарснаар баг хамт олныхоо нөөц бололцоог ашиглаж чадахгүй төрдөг. Шагнал. Би бүхнийг хурдан шийтгдэг. Шийтгэл. Би асуудлын цаад учир шалтгааныг ухаж ойлгодгоо учраас цаг хугацаа, эрч хүчээ дэмий үрхэт хүрдэг. Бүхнийг аврагчийн шагнал болоод шийтгэл. Шагнал: Миний шийдвэр хамгийн зөв гэдэгт би итгэдэг. Шийдтгэл: Би бусдад шийдэл олох боломж олгодгүй. Бүхнийг шийдэх гэсэн үүрэг хариуцлагыг би өөртөө хүлээдэг. Шагнал: Би хамгийн хариуцлагатай нэгэн гэдэгтээ итгэдэг. Шийдтгэл: Надаш шиг үүрэг хариуцлагаа хөмсөрлөд хүлээхгүй. Улмаар ажил үүрэгтэй төөрдөгт хүрдэгч түртэ түртэ хинтээч үүрэг хариуцлагаа хуваалцахыг хүсдэг. Шагнал: Надад да бүхнийг хийж гүйцэтгэх хангалттай ихэрч хүч би. Шийтгэл: Би үргэлж завгүй явдаг. Амжилтд хүрэхийн тулд би бүхнийг хиих ястаа. Би бас баг хамт олон маань хамгийн чухал дээр байнга төвлөрөөд байж чаддаггүй. Бүхнийг хянагчийн шагнал ба шийтгэл. Шагнал: Би хинес жилүү хариуцлагатай нэгэн унтраас бүхнийг хянаж чадна. Шийтгэл Хин ч нөхцөл байдлыг хянч чадахгүй гэдэгт би итгэвтэг. Иймээс бүхнийг удирдах их ханах үүргээ зөвхөн өөртөө хүлээдэг. Өөрөөр хэлбэл хинт ч удирдан чиглүүлэх боломж өгдөггүй гэсэн үг. Шагнал Би тодорхойгүй зүйлсээс цайлс хийхэд чухал үүрэг гүйцэтгэдэг. Шийтгэл Тодорхой бос зүйлс аюултай. Иймээс би шин соргог буюу нэгхүү зүйлсээр орлохыг зөвшөөрдөггүй. Шагнал Би эмих замраагүй байдлыг үсгэс сэргэлдэг. Шийтгэл. Би бүгдийг аюулаас хол байлгах үүрэг хариуцлагыг ганц сара өрдөг. Би болсдод эргчүлө олохыг хүсдэггүй. Таны хувьд юу шагнул шийтгэл болох талаар үйл явцыг өргөжлүүлэн бичээрэй. Та өөрийгөө илүүтэй ойлгож эхэлж байгаага мэдрэх болно. Үнний загцуухаас ойлгож, одоогийн итгэл үнэмшил зан аварт тань ямар хор хохирол учруулж байгаа талаар ухамсарлаж байгаа нь лавтай. Чогомда энэ хүү ухамсарлах үйл явц нь хитүү өөрчлөлт явагдаж байгааг нь нэгэлрэл юм а. Өөрөөр хэлбэл ухаарл гэдэг нь зан авирийн тогтмортой өөрчлөлтийг хангаж чаддаг. Зөвлөгөө ирэх нь хүний мөн чанарын нэг хэсэг авч ямар аюултай зүйл гэж бодно. Хамтер Томпсон. Дөрөвдүгээр алхам ирээдүйн таны амжилтын төлөө. Бид хамгийн чухал хэсгүүдээр ирлээ. Мон та ягаад өөрчлөгдөх яст тогж зан аварийнхаа шагн шийтгэлийг тодорхойлж ирээдүүн өөрийнхөө харсанч өөрчлөлт хийх хэцүү байdik энэ тгвэл уг үл явцыг хялбар болгохын тулд та юунаас холдох ёстойгоо мэдхийн зэрэгцээ юунд зорж бууга маш сайн дөрслөх хэрэгтэй юм шүү энэ бол ирээдүүн та илүү ухаалаг илүү амраамглан илүү урд чадвартай нэгэн таны шин манлайллын арга барилын зарим нэг давуу талуудыг дорд урдсан болно Бүхнийг мэдгч ирээдүүн тань давуу тал. Би зөвлөгөө өгч самар бус харин бусдыг ирэх мэдүүлж үн сэнийг би болгодөг. Би үргэлж бүхнийг мэддэг байх хальгүй. Эмээс би бусдаас тусламж дэмжлэг авдаг. Хэдийгээр би бусдад зөвлөгөө өгдөг боловч хэнд хэдийд зөвлөх хисхээ сайтар тооцдог. Бүхнийг аврагч ирээдүүн тань давуу тал. Би бусдын өмнөөс хариуцлах хүлээх шаардлагагүй. Тэд насанд төрсэн хүмүүс учраас өөрсдийнхөө шийдвэр сонголтод хариуцлага өөртөө хүлээх ёстой. Би бусдын өмнөөс сонголт хийдгүү ба харин тэдэнд зөв сонголт хийхтэн тусалдаг. Бүхний хянагч ирээдүн таны давуу тал. Би бусдыг хянж цагдахын оронд эрх мэдэлчилж оролцоог нь дэмждэг. Би бүхнийг өдөрдөн чиглүүлөх ин оронд бусдад би таа гүцэтгэл хийх аргаын цааш өгдөг. Тодорхойгүй байдал гэдэг өсөлтөх давуу тал, инновацийн их сурвалж гэж би боддог. Ирээдүйн танд хамгийн их ашиг тусаа өгч болох давуу талыг бичээрэй. Ирээдүйн таны манлайлал. Энэ бүх өөрчлөлт таныг хаашин хөдөлж байна вэ? Та зөвлөх хараатнаа намхруулж чадлаа гэж бодتي өөрөр хэлбэл ирээдүйн та би болж ирсэн үг тэгвэл яг хаан ирсэн байх нь вэ хэрвээ та манлайлах арга барила үрд өөчлөсөн бол яг хим болсон гэсэн үг вэ ирээдүйн та илүү хүнлэг илүү бодлоготой илүү даруй төлөв нэгэн болж тайна хэдийгээр эдгэр зан чанараада таныг шуудхан илүү сайн эсвэл илүү нэнжин сэтгэлтэй нэгэн болгохгүй авч илүү ухаалаг илүү хүнлэг илүү өндөр бүтэмжтэй болгох нь дамжиггүй Монго хүнлэг бодлоготой даруу гихмит үг хэллэг нь өргөн цар хүрээг хамарсан ойлголт учраас илүү тодорхой болгох үднээсэ зарим нэг тайлбарыг хийх хэрэгтэй баг. Хүнлэг байна гэдэг нь ууйхан эсвэл хитэх сэтгэл хөдлөлтөө гэсэн үг биш. Харин бусдыг ойлгож тэдний харх үндсхөөс альваг харахыг хэлдэг. Гүн ухаантан Мартин Бүүбер хоёр төрлийн харилцааны талаар дурдсан байдаг. Би эн болон би та Би энэ гэсэн харилцаа нь бусдийг хүн гэж бос харин ямар нэгэн эд зүйлтэй харилцаж байгаа мэт харилцаа хийдэг бол би та гэснэ эсэргээрээ буюу хүнлэг харилцааг бий болгох явдлаач. Чухамдаа хүнлэг байснаар та бусдийн санаа бодлоо хүсэл зоригийг яг таг мэдэх боломжтой. Та. Бодлоготой байна гэдэг нь эргэн тойрондоо болж буй үйл явдцыг анхааралтай ажиглаж мэдрэх юм. Өөрөөр хэлвэл альва үйл явдалд яаран хариу үйлдэл үзүүлэх ин орондоо төр завсралх авч яг ямар хариу үйлдэл үзүүлэхэд нягтлж зөв шийдвэр гаргана гэсэнг юм. Ер нь их их тохиолдолд та эргцүүлж бодлогоогөр шуудхан зөвлгөө өгдөг. Яагаад гэвэл та өдөөгч болон хариу үйлдлийн хооронд орших сонголт хийх их чөлөөг ашиглаж чаддаг. Харин бодлоготой байснаар та нөхцөл байдлаа дүнэлт хийж бодит байдалд илүү нийцсэн зөв шийдлийг олж чадна дараа төлөв байх нь зөвлөх харатны би бусдаас илүү гэсэн ихрэхүү үзлийг дарахад тосволно. Гэхдээ даруу загнана гэдэг нь юу ч мэдхгүй эсвэл сул дорой мэд байхынэр биш ээ. Харин өөртөө итгэхи хэдэглэ нэмэгдүүлж давуу тал болон сул талуудаа мэдэх явдал юм. Иймээс даруу төлөв байна гэдэг нь баг хянж их нөлөөлж шаардлагатай үед чухал шаардлагагүй бол чухал бус байна гэсэн үг. Өөрөөр хэлвэл Даний хасгадны бусдын дуу хоолоо эсвэл үзэл бодол байдаг гэдгийг ойлгохын нэрвэл мөн даруй төлөв байснаар та өөрийгөө илүү бодтой хардаг болно. Хүнлэг үзэл бусдын талаарх бодит байдлыг тодруулах. Бодлого тавих нөхцөл байдлын талаарх бодит байдлыг тодруулах. Даруй байх өөрийнхөө талаарх бодит байдлыг тодруулах. Энэ бүлгийн утга агуулгаас танд хэрэгтэй эсвэл үн цэнтэй санагдсан зүйл юу байсан бэ? Цааш тач хийсэн санд явх хэрэгтэй гэж бодсон нэг эс хоёр зүйлийг бичнү. Тaa Карнигийн тайхимд хэрхэн хүрэх вэ? Та, та одоо ааш зангаа анзаарч шагн шийтглэе мэдж авлаа. Мөн одоогийн та боيو хожилbus хожилт өгүү гэж хэлхийн зэрэгцээ илүү сайн дасгалжуулагч мэт байх хэрэгтэй учраас шалтгааныгч ойлгосон биз дээ. Гэтэ эн бүхнийг мэдж авах нь юрдөө ихлэл юм шүү. Сурсан бүхний хийж гүйцэтхэн хамгийн хүнд сорилт байдаг. Эдмунд Хилари болон Газарч Дэнс Норгай нар нэг удаагийн оролдлогоор Эверестийн оройгт хүрээгүй. Тэтэ хид хідэн удаагийн бүтэлгүйтлийн дараа буюу бүтэн 7 хоногийн турш хичээж зүтгэсний эцстээ дэлхийн дээвэрдэр гарсан байдаг. Нарийн хилвэл тед авиралтай ихлүүлсэн эхний хонгоосоо эхлээд оригт хөрх хугацааны туршид нийтдээ 40 үе шат иг тулсан гэдэг. Заг авирын өөрчлөлтч гисэн үүнтээ адил зүйл. Өөрөөр хэлвэл маш олон удаа оролдож бүтэлгүтч нааш цааш эргэж буцсны эцэст та өөрийгөө өөрчлөх уулын оролд хүрнэ. Иймэл e үйл явц таны хүлээж байгаа юм шүү. Туршиж дүүгнэж дасан зохицж давтна гэс ба, гэсэн үг. Ингэж байж л та зөвлөх харатаа намхруулж дасгалжуулах тадлыг олж аавна. Дараагийн хэсэгт дасгалжуулагч болохд туслах аргачлалуудыг дурддах ба хэрхэн багаханч хэлсэн илүү сониуч байж шуудхан зөвлөх гэсэн хүслээ дарах талаар дэлгэрүүлж үздэнэ. Түүнчлэн коучинг дадал номд дурдсан арга барилуутыг тавчхан үзьхин зэрэгцээ цоо шин аргачлалч давхар багтаасан болно. Цаашдад сурсан мэдлснээр хэрэгжүүлж улам бүр батдах зориг бүхий сонгоны хичээлүүдийгч хавсарсан гэдгийг санаарай.